За, энэ өөр нэг асуудлын өр шилжүүлэн суулгахтай холбоотой хүүхдүүдийн эрх зөрчигдөж байгаа асуудал байна уу? Нөгөө талаар энэ хүүхэд тээгч эмэгтэйчүүд бий болсон. Өөр хүний хүүхэд тээж төрүүлж өгдөг. Жилдээ 200 их тэгж хүүхэд төрүүлээд өгдөг юм байна. Энэтэй холбоотой тэр хүүхдийн эрх зөрчигдөх асуудал дээр танай байгууллага ер нь хяналт хийж ирсэн үү? Түрүүн бид нар энэ нөгөө юутай холбоотой эдис шилжүүлэн суулгахтай холбоотой асуудал дээр бас яригдсан энэ асуудал. Энэ дээр бас судалгаа хийж ирсэн үү? За, Хонон гишүүн 3 дахь микрофон. За, Баясган гишүүний асуултанд хариулъя. Тэгэхээр үр шилжүүлэн суулгахтай холбоотой хүүхдийн эрхийн асуудлыг одоогор бол судалсан, шинжилсэн зүйл бол байхгүй байгаа. Хүний эрхийн үндэсний комисс энэ жил эрүүл мэндийн салбар дахь хүний эрхийн дүн шинжилгээг бол хийхээр одоо төлөвлөн ажиллаж байна. Энэ хүрээндээ бол үр шилжүүлэн суулгахтай холбоотой зохицуулалт, за үүнээс үүдэлтэй гарах боломжтой, гарах болзошгүй хүүхдийн эрхийн асуудлыг бол давхар судлаад явна гэдэг мэдээллийг өгье.